За энэ влогийг би бүр шууд special vlog гэж нэрлэмээр байна. Нэг, хоёр, гурав, дөрөв, тав. За. Болцоо. Болцоо. Гой сонсгож байна. Аа. Аа, хоёулаа цагаатай юм уу? Тэ. За сайн байцгаа нөө. Бид хоёрын шинэ влог эхэлж байна. Тэгээд би хамгийн гол нь гоё юм юу хэлэх гэж байна гэхээр бид хоёрын влогны ертөнцид влогчийн имэ төрөн гарсан бол энэ удаа бид хоёр одоо бид гурав влогн дээр цоо шин бас хүн нэмэгдэж орж ирлээ гэдгийг хэлмээр. Тэр хүн гизэндээ байгаа. Төлхөнөө маань жирэмсэн болсон. Тэгээ. Нэгтэй, нэгтэй. Шинэ дэрсний харвэж эсний наалтсан. Нэг албаар нас. Тэгээ. Аа, яг аавалтай. Төшөөдөөс шууд хилээгүү. Тэгээс яг тийм юм бичлэгийч ингээд генет одоо хилэн мэлэн гэдэг ч бас аяа хэцүү юм билэ. Яг тэр нэг хурдан хилмээрс нэгдаад тэг сүрпризгүй болчиход гэдэг юм билэ. Сүрприз арих гэдэг юм эсэ. Гэтэ яг тэр бүх моментийг бичиж чатаагүй. Яг нөгөө нэг тийм мөчийг байг бичгээл камера ингээд бариад байж гэнэ гэж аахгүй. Тэгээд бас нөгөө дотроо ингээд за би ингээд амар сюрприз баярлаг авах таг хэлтэл энэ хүмүүс маань яаж хүлээж авах вэ гэдэг юм толгойд ингээд байн бодогтоод. Нөгөө нэг уралбо төвшинбаяр төвшинбаярын гэр бүлтэй ярилцах чамд ямар санагдсан? Гоё. Би өмнө би уралбото нөгөө юм уу ментэнд нөгөө юм хөтлөө явж байхдаа тайсны хардлаа уулзчихсан. Тэгээд сайн уу гээл тэ. Тэгээд бас тийм амар ингээд духтаа ярьдүүдэд нэ хаяа годомжинд энэ төр таардаг. Өө сайн уу за ажил төрлийн сайн уу өдрөө. Ингээд өнгөрч исэн. Тэгэд өчигдөр яг ингэ яг гэр бүлтэй суугаад хашин жоргоор гэж чин сэтгэлээс ингэ тэ хооронд ингэ ярилцаж би тэр хүнийг шал өөр үүтэй харсан шин. Болохоор нөгөө уран бүтээлч гэдэг юм нөөсөн л дуучин гэдгэн сэлэн мэдхи юм чи. Тэгэл гадуур өгсөн ярилцлага мэрэслэгийн тэнхэн нэвтрүүлэлт болмарсны нэг үзэл тэгэл зүгээр л өнгөцгөн байдлыг энэ өмсөн хувцын ч юм уу уран бүтээлийг л асуусан юмнуудыг үзчихээс учраас тийм үнийг татраа тийм гоё том ертөндтэй гэж мэдээг. Тэгээ надад бол том ертөндсөөс илүүтэй ямар гоё зүг юм ихтэй. Харин тийм. Тэгээ гэр бүл нь ямар гоё зүг гэр бүл вэ гэдэг нь надад ч үнэхээр таацсан. Хүн ч гэсэн тийм айгуу дараахан тийм. Тэгээ би юм байхгүй. Гэх юм байхгүй ч гэсэн ингээд гарч байгаа үг бол энэ гэр бүлийнхэн төлөө яан харахгүй л манай монголчуудад нэг тийм нэг хариуцлагатай ирэх хүн тиймээс харагдаад байгаа. За тийм байна да. Тэгээ тав өгөх юм бас нэвтрүүлгээс өөрсдөө үзнэ тээ. Оо баггүй. 4-5 удаа төрсэн юм биш үү? Цүүлийн хань ихрэх хөлтөөс ингээд тэгээд ингээд 4 удаа жирэмсэн байхад нь 4 хүнд нь нөхөр нь ингээд тэгэл хамгийн сайн хамгийн энэ төр уран мөгжөөсөн сэтгэл нөө эмзэг байх үед гисэн мэгсэн гэл ярьсан шүү дээ. Надаас айн мундагс нэгцээ. Им дараалал дээр ойрхон жирэмслээд ингэж яах. Тэхмэрийн хажууд ингэж
хором өхлөнг гэж байх хэрэгтэй юм. Хорон ч ахав тий. Гэхдээ энэ бол аяг эргэтэйс гарах амар том хүч чадал хаа. Ухаан. Ухаан. Тэгээд тэр чинь эмгтөөнийг тэр өгөөл зүгээр жирэм сам байх хугацаанд нь ухаан хийчихэж байгаа байхгүй юу? Хэрэг тийм эмгтөөний амар бид нарт юу нэг хямтан улсууд юм бэ штэ. Өвөг мөг жижигэн халамж маламжаар л ураал бусаад ирдэг тий. Урам авчдаг. Чи намын жирэм сам бол яах вэ? Харчлаа. Аа. Батал харчлаа. Харчлаа яа? Уу харчл бай гэж байгаа чи. Харчл бай. Тийм үү. Аа. Ана артур яах юм? Одоо солио хураа. Хараа гэж ами юм үзүүлэх үү? За. Аа! Вау! Юу яра? Нэр юу? Энэ үнэн үү яра? Ямар гоё юм бэ? Оо ямар гоё юм бэ яра? За баяр хүргэе. Ух. Нуу. Ямар гоё л ч юм. Ямар гоё. Баяр хүргэе. Ух. Ямар гоё. Ямар гоё юм бэ? Яг тэр нэвтрүүлгийн маргааш нь үнгээ. Oh my god, миний ари нэр. Өтөө үйл анги бүр гоё зайлхтай өмнөх нь өрхтэй. Ёй. Ёй. Оо, шууд чи нэрээ шок нөгөлч. Наач нэрээ юу те? Тийм би нэрээ ахлах гэж бодчих штеп хараа. За. Амар гоё нэ. Би л амар баярласан. Би ч бас амар баярлж. Хойл хоёр ээжтэй яах вэ? Харин тийм. Эсвэл жоохон хүлээх үү? Жоохон хүлээ. Яг дахиад нэг тестэр үздэг юм лүү. Сарын юм. Ирэхгүй бүгд хараад тэгэл. Тийм. Сарын тань ирэх төгсөн байхгүй. Тэгвэл энэ ойрын доныг жоо хоромор одоо яг би ч юм дооцоор ирж аваад бүлжгэ үзэр. Дотор мухарай. Тэгэл миний ингээл гиз сайвар сайн дарагдаад байсан юм даа. Нэг сайн дарагдаад байсан би. Дүлхүү маань бэбитэй боллоо. Дүлхүү маань хөвгт тоосон бит хоёр. Ямар сайн юм хэлэх гэж шууд маа гэл гаргаад зачлаач. Гарсна энэ юу үлээг. Харин яах юм бэ? Зинэр гайхшруул чадах юм байна тийм. Тэг битэл. Хүрхэн хөгтд олчлаа. Одоо охин байх юм бол хөө ах юм бол үгүй. Ямар гоё юм бэ? Бүр тэр хоёрын нэвтрүүлгийн араас ийм их шууд үү? Харин тийм ямар санаа. Тэгээ чиний хайр чинь төрөдсөн юм шүү. Тийм бэ. Өнөөдөр өглөө харсан чи бүр нэг л хайр үрээд бүр. Бүр ингээ харсан чи бүр ингээ нэг л хайр үрээ. Хүн чинь ингээ хайр үрэхээр инээд бас давхар үрээд идэв юм байна шүү дээ. Тэгээ л идэгээд идэв шүү. Сони юм бэ тэр. Нэрч. Та хөрхөн жижигэн дөлгөөнө гарах нь шүү дээ. Төшөө гарах юм аа эсвэл. Алин ч ах вэ. Чи тэгээ сая Надаа хэлэхгүй ингээл өглөөний цаг ухаалгацсан юм уу? Тий. Ямар аа? Би юу хийсэн бол одоо мэдчихэд үргээ хэлж чадах гал бүрээ. Аман дээр дэлбэрж гарч ирэх гээд чи яаж дийсэж тэр намайг тэр их юм хэдүүлээл ергээлгч мөргээлгч ариулаад ирсэн. Байхлаа шин. Энэ үйл явдлаас хэдхэн минутын өмнө.
хийх яриа би барахгүй. Барнаа. Хөл өнөөдөр тэлэшг авч яваа тарай. Юу хүнс гөр барахс нуу юм уу? Тэгээд тэгж оцсон шүү дээ. Шууд хөл энийг ичээд хараа. Харин одоо нэг 11 цагаас одоо нэг бичлэгтэй байгаа. Амжилт хүссэн. Аа. За баярлалаа. Стаг ойлгаа. Тэвч аж минь масуух. Чи яг хичнээ орны ерөнхийлөгчийг мэдэх бай. Нэрээр нь. За би бол чамайг 5-аас итрэхгүй байх гэж байна. Хараа. Хавч өрхгүй. Би амар хараа. 23 гэж хэлэх гэж байгаа юм багс. За. Одоо ингэ батлуул. За Монгол ус ярьж. Дональд Трамп. За. Путин. За. Чөөдөд ерөнхийлөгч байхгүй л да. Гэтэ хааны хүн ерөнхийлөгч Густо. За. Солонгосынхоо. Хоёр солонгосоо нэг нь хараа Ким Ён Жук. За. Ким Жон Ким Ён Жук. Ким Жон Ё. За нэг Кимтэй юм байна. За. Ким ах. За баярлалаа. Японы. За өмнөд солонгос нь. Өмнөд нь. Тэр нэг бас ахаагаа. Тэр ах сүулт байгаа шин нэг дотн дэлдэж чадаагүй. Аа. Яа нэ вэ зөв өмнөд. Тэр анэ яасан. Шорон дорчоо. Өөдөө. За. Тэрний өмнө ямар юм бэ? Анэгийн өмнө. Анэгийн аав. Аа биш. Юу анэгийн аав гэдэг. Тэрний өмнө нэг өвөө байсан. Тэр өвөө яасан бэ тийм үү? Өвөөс бас шорон дорчсон. За. За ерөнхий сайдынх нь нэр нь ингэ гэдэг. За ёстой мэдхгүй. Би тэрийгээс та сонирхчихж байгаа юм. За одоо бас нэг сүулт гарч ирсэн бас нэг амар ерөнхийдж байгаа Францын. Тэний нэр мэдхгүй. Тэр нь залуухан. Залуухан их нэртэй. Өгш их нэртэй залуухан залуу. Эхнэр нь өөрөөс нь хэд ах их ч юмаа. 50-ийдтэй. Өөрөө дүнд 30-аа. 20-ийд их ч. Тэр юу? Энд нь нохоны хашиг юм тийм үү? Нохоны хашиг тийм. Хамт нам бүр. Жоон нохоны хашиг тийм. Өнөө. Атал дэлхийд ч 200 гаруй улс байгаа шүү дээ. 200 гаруй улсын за 200 жин мэдүүл бүр амар лаг байна. Аа яг одоо ингэ дэлхийд топ гэсэн тэр орнуудын ерөнхийдөө чаг удирч байгаа улсуудын нэрийг өөрсдөө ер нь яг хэл сайн мэдэхгүй гэдэг. Нэг өөрсдөө нэг тест хийд үзээ. Дэлгөөнийг сайн асуусан чи. Дэлгөөнийг яах вэ бас? Дээ үнэлгээ өгье. Тэр юу бид хаанаас атал тэгвэл чиний өстой мэддэг хүмүүс асуу. Дэлхийд алдартай дэлхийд танигдсан дуучдын нэрийг гайлынгийн хэн сайн мэдэх вэ гэх юм. Бодлон уу. За, эхэлт гоо. За, би Бьонсе. Мэрэнгэрэй. Бизнес Бэрс. Кристина Агилера. За, Леди Гага. Бруно Марс. Майкл Джексон. Крис Браун. За, Робби Уильямс. Мадонна. Эминем. Снуп Догг. Эдди Меркьюри. Элвис Пресли. Бэрс Бакрис. За. За зүг я. Түшээ. Тэгээ яг яаж реакцлах бол гэдгийг хэн болгоноос я хүлээд юм бэ лээ. Тэгээ зарим нь болохоор өө тийм үү гэсэн марктэй. Зарим нь болохоор үу баяр үү гэж янз янз. За ингэж энийг бэлгэлээ. Гэрээсээ авчирлаа. Энд юу юм харанхаар гүйл үү? Үл таны. Аа яг юм ч бас тэр яг юм цаа. Ийм юм гэж байна. Хай баярлалаа. Энийг идээ 100 нас цаага тавьж болъё. 100 нас лээ. 100 нас лээ. Юу? Энд чиний дөрөс юм хоёр дөрөс юм хоёр дөрөс. Оо бай нуурья. За. За баяр үргээ. Яг үү. Ямар? Баяр. Та юу мэд зүрийн лээ? Хоёр зураас. Энэ дотор хоёр зураас гарах юм багчаа хажуу бүрд нэг зураас. Чи экстра нэг зураас. За, энэ яг тал явах уу? Ууилтээ. Ой.
Аа, чи яа нэ? Одоо айлын чинь би ихэд нэг сони юм би чи яаж ингэж хийдгийг гэсэн дунд нь зураг санаж байна. Гэ баяр хүлээ, баяр. Үнэн бэл чи дундаа бодлоо ярьдаг шүү. Чамд гад нөгөө нэг юу энэ хоёрыг авчирч өгсөн ганц гой гол бичиний хэлэх гээд байгаа байхгүй энэ ард чи энэ заяа чи кайдэш бол чи ойлгож байна уу харуулаа харуулаа чи за харж байна уу за хараа яч Энэ камерын нэг доор байна шүү дээ. Энд гарч ирж байна. Ингээд үзүүлээ чинь ахын ингээд. Тэгээд ач. За яа. Яа баяр үргэ. Баяр та. Аа. Юу юу баяр. Цаа. Ани яриач яриач. Цацаа их гардгүй. Наа чиний зураас ээна. Хоёр, хоёр, хоёр. Хоёр, хоёр. Цацаа их одоо орсон, цацаа их одоо орсон. Юу ада том. Харж ийнү. Цацаа да. Үгүй ээ, чам уу. А чирсэн мэт юм уу? Тий. Тэгнэ би чанд гоё юм хэлэх үү? За бэбу бас хөрөө төр бэбу та хоёрт хамт хэлээ. Тэгнэ нэг хариг чичтгөр хийм. Шин сайн уу? Би жирэмсэн болцоо. Яа гравид. Аа, окей. Окей. Ти. Бэлит бэби сарин нэ. Имокен. Тэс нэг гравид. Яа. За таарсан уу? За баярлалаа. За баярлалаа. Маш олон хүмүүсээс маш гоё гоё урмын өгнөд, баяр талархлын өгнөд авсан тийм ээ. Аа. Хоёлыг яг жирэмсэн гэдэг мэдээд үсрээл 7 хоног жисэн тийм ээ. Ер нь 2-3 хоногло нэг хэдэн хонсоо. Тэгээд яг миний влог орсон байхгүй юу? Би яг мичи удаагүй. Тэгэхэд тэр яг тэрнээс өмнө нэг ганц нэг удаа хүмүүс төлхөөгч жирэмсэн юм уу гэж ганц өвччээ тэрийг нэг тоогоогүй л дээ. Аа. Нэг хоёр хоо мэдчлэг юм тийм байсан. Тэсэн чинь яг жирэмсэн гэдгийг мэдээл удаагүй дүнгэж нэг хитгэн байгаа нэг таахт энэ. Тэсэн чинь шууд хүмүүс ингэ влог нэг даа төлхөө жирэмсэн болчих төлхөө жирэмсэн юм уу гэж аим бич. Би дүнгэж сандраа нөө коммент ин устгаа. Яг тэр нөгөө нэг дүнгэж жирэмсэн гэдгийг мэдсэн. Тэгээ амар жоохон толоо нэг таасан болохоо бас болохгүй ах гэж бод санаа завсан. Эмлэгч үзүүлээгүй ахад. Тэсэн чинь бүр нэг амар нэг хүн гэсэн штэ. Би өч төр могоо зүйллээ. Тэгээд яг ингээд тэр зүүдэнд тоёр байсан. Тэгээд төлхөн жирэмсэн болсон байх гэж би зүүдэлсэн гээд өмнөх оройн зүүдэлчээ тэрийг маргааш нь чатар өгсөн байсан. Миний бодлоор чи жирэмсэн болсон байхаа яагаад тэгэхээр би чамайг могоо зүүдэлсэн шүү гэд амар ихсэн. Би бүр тэрийг уншаад бал гэд. Манай монголчууд амар зөнтэй байдаг юм билээ. Айгүй их улсууд ингээд төлхөн жирэмсэн болсон байна гэж зүүдэллээ. Жирэмстэй хамааралтай, өгтэй хамааралтай тий. Комментуудыг айгүй онцгой л үздэг болсон. Тэгээд энд анхны яг хад харуулж үзүүлэх хэдрээс эхлээл ингээл хөөх шал өөр юм биштэй гэлээ. Аа.
Тэгээд нөгөө юун амир нэттэйс штэ эм чи нөгөө ингээ бүртгэж авч явах та. А өөрөө чи анхны төрөлтөө гэдэгч би үгүй үгүй. Ингээд амир гайхаад яах вэ нөгөө бид нар чи Аазад амир залуухан харагддаг. Жохон харагддаг. Тэгээд нөгөө шивэд ч юм болохоор ингээ дандаа 30 мж гарч төрж мөрдөг. Амир хожоо төрдөг. Тэгээ бас бидний хэд бол овертай. Тэнгүүд нам амагч 18 амтай л гэж бодох шиг байгаа. 20 мэртэй ч юм уу. Тэгээд анхны төрөлтөө гэл дандаа асууно. Орж ирэл танилцал удаагүй байж тээ юм чинь. Тэнгүүд үгүй анхны хөш хоёр дахь нь үгүй хаха. Эхнийх нь гэж 11 жил юм уу. Аа юу. За тэгвэл чиний одоо тоо хоёрын дундаас анхны үхт юм бэ тэ. Тэгээд тэрийн хүртэл бүртгэж авч ирсэн дээ тэмдэглэ. Тэрийн хүртэл айгүй тэмдэглэж авч. Тэр хамгийн гоё юм нь юу вэ гэхээр ингээ бүх юмыг тэмдэглэж аваа систем рүүгээ оруулдаг юм байлээ. Одоо тэгээд дүлгөөнийн дараагийн үйлчлэгэн дээр ингээ очиод ингээд нөгөө юм чинь одоо тэр хүний систем рүү ингээл оронгуут нь тэр хүний бүх одоо мэдээллийг дахиад асуугаар дахиад ингээдх шаардлага байхгүй. Бүгдийг нь өөрөө уншаад танилцчихсан. Өөр юм хүртэл ингээл шууд залгуулаад үзэл дараа дараагийнхаа нэг талтай айгүй цаг хугацаа юмс нөгөө талтай айгүй тийм боловсронгуй болсон юм шиг санагд. Манайх чи ингээл нэг юмчээр дагнаад дараагийн юмч очих нөгөө түүхэ дахиад эхнээс нь ярих гэдэг тийм. Тийм тийм яа. Тэгээ хоёлаа төрк явахд ч бас би жирэмсэн явсан шүү дээ. Яг жинхэнэ ихний 3 сар бол амар хорчлогтойсэн тийм. Тэгээ төрктэйгаа монголчууд бас анзаарсан баха. Дөлгөөнөө мэн жоох ядрангуй байсан. А дээрэс нь бас яг их хордлоготой байсан уу. За тэгээ хордлого гэдэг бол үнэхээр амар юм байлээ. Би тэгээ хордлогонда бүр эмчилгээ аваад ажил мэргэжлээсээ чөлөө авах хүртэл шаардлага гарсан. Тэгээл ер нь хордлоготой болчихлоор ааштайч болд юм билэ. Амар бухимдалтай болсон. Одоо харин буцаад хордлого дуусаад ингээ ясан чи буцаад айгүй гоё болж эхэлж байгаа. Ялангуяа надад бол 11 жилийн дараа дахиж ирэмсэлж байгаа учраас яа жирэмсний хугацаанд яаж хорчлого өгч ийсэн, яасан юм юуад санахгүй байгаа амар сонио. Тэгээ нэг хүүхэд залуу байсан учраас ч тэр юм уу амар жоохон хангтуул байсан юм шиг санагдчих байгаа. Одоо бол бүр амар ингээд өөрөө уншаад судлаа, өөрийгөө хүүхдийн талаар сайн ингээд судлаа, аа ингээд хэстэм хэстэм байна гэл. Мөрөөрөө байж байгаа ээж их чим их чинэр лугаа ингээд. Одоо тэдэн 7 өнөختэй. Энэ 7 өнөх тэр нь бүрлдэж байгаа. Тэр гэл тийм юм уу та явуулаад. Нөгөөд надад өсвөл тэ миний хүүхэд амар тогтлож байна. Юу гой хөгчсөн юм бэ амар хөгчсөн. Тэгэд яг энэ жирэмсний холбогдлоос аппликейшн гараад ирсэн байх юм байна. Одоо хамгийн гол яагаад энийг яриад байх нөхөр өмнөх одоо дөлгөөнийг анх жирэмсэн байж ах үеийн жирэмслэлтийн үе одоо үе хоёр ингээд тэнгэр газар шиг өөр болсон байна гэдэг ял ялж яриад байгаа юм тий. Яг хад хамгийн анх хөгтэй харахад ямар санагдсан? Амар сэтгэл хөдлөлттэй юм байлээ. Тэгээд ихний нөгөө яг хогорч ингээд би хүүсийлаг мэдчих болов гэдээ одцсон чинь хүүсийг хилдэггүй юм байлээ. Тэг хамгийн тод харагдсан та нар харж байгаа хамар наймар тод миний амартай их ижилхэн гэж бодоод байгаа шүү дээ. Яа наа одоо наа чиг жоохон монхортой амартай ах үтэй гэл мөр амар санаа зов. Тэгээд тэлгцэн дээр ингээд зургийн гар хажинаас харж амар хөөрг юм амартай зөнгөт нь ёо зөв тийм хэлгүүтэй. Тийм юм донслоготой айгуу тийм эмзэг жоох ингээл юм чанга дуурах ч юм уу тиймэрхүү юм ингээл амар эмзэг хүлээж авдаг болсон байгаа. Гармоны өөрчлөлт нэг ороод тэгээд хүүхдээ ингээл боловсруулахын хажуугаар миний биед маш их өөрчлөлт ингээл явагдаж байгаа юм байна л да. Хүүхдэд бүтээж бий болохын тулд тэгээд тэрнээс болоод ингээд хүний сэтгэл санаа одоо байрх доктортой байх тэр бүх юм фокус нь алдагдаад хүүхдийг ингээл боловсруулахад миний би тэр чигтээ л одоо зориулж үйлдвэржилт явагдаад байгаа юм байна. Тэгэхээр нөгөө өөрөө өөрийн хасгал нэгаа байрч чадахгүй. Тэгээ өөрийн бүр гайхал яана би бүр ямар амар болсон юм. Тэгээд өөрийн амхандаа дараалгаа ингээл амар хичээж байгаа. Тэгтэл ингээл сэтгэл хөдлөлгөн бол арай л амар өөр болд юм билэ. Тэг хөрхийн минь төвшөө амар дивчж байгаа тий. Би дивчж байгаа. Аа дээрэс нь нөгөө дөлгөөнөө мань ингээл янз янз юм эдийгээ тэгж байгаа. Тэгээд тэрийг ингээ аваад өгч юм уу хийгээд өгөхөр ингээ нэг хадсчаа ч юм уу нэг амсчалаа өйдөхгүй гэл ингээл орчихдээ тэр ямар хаялтай биш гэл өөрөө идээд исэн чи сүүл рүүгээ жин жоох нэмэх тал руу голсон. Тэгсэн чи яг би жирэмсэн үү чи жирэмсэн үү? Сүүлийн тэр юу болвол одоо сард болвол би аюул их жин нэмсэн. Одоо тэг хүүхд мэнд хөдлөө дэлгүүнөө мэнд хордлогон тайлагдаад гайгүй болсон учраас одоо би буцаага тэр чи хасж байгаа. А тэгээ бас нэг нууцыг хэлэхэд дөлгөөнөө мэн одоо намайг одоо 31 үртэл одоо бэлгээр шахаж байгаа юм цаг үе байгаа. Тэгээд хүмүүс нөгөө нэг хэлэхүү яах вэ гэдээ нууцлаад ийсе тэр бэлэг бол тэр өдрөө битээр одоо
хүүхдээ бас нөгөөхөө тарах өдөр байсан. Тэгээ тэрийг хэлэх үү яах вэ гэж би хэлсэн шүү. Тэрнээс ш та бүхэн тэр доор нь бичээд байгаа шиг юм байхгүй шүү. Нөгөө өмнөх өдрүүд нь нөгөө ингээл гарын массаж, хөлний массаж ийн гэж тэгсэн чинь тэр өдөр нөгөө холбоол өө тэр өдөр чинь яг булгаа массаж шүү. Тэр татрахгүй шүү. Тэр гэж тэрхүү юм уу үтцсэн байсан. Бас үдсэж байгаа хүмүүс донд маань бас хин нэг эргэн тойрны хүмүүс ч жирэмсэн хүн байгаа болвол бас жирэмсэн хүмүүсийг ойлгоорой. Тэдрийг бас ойлгоорой. За ингээд өнөөдрийнхөө влогийг өндөрлөе. Маа төлгөөнөө сайн за зүглөөрөө мартцсан байлаа шүү.